болдог шүү. За ингэ шинэ сайд томилогдож байна. Яг өмнө энэ яамыг толгойж ажилласны хувьд бол бас хоёр зүйл хэлье гэж бодсон юм. За нэгд бол үнэхээр өнгөрсөн 2 жил гаруй хугацаанд одоо Монгол Улсын ерөнхийлөгчийн удирдлагын доор за мөн одоо засгийн газрынхаа бүрэлдэхүүнд энэ чухал салбарыг хариуцаж манай яамны хамт олон бол үнэхээр үр дүндээ сайн ажилласан. Тэгэхээр ажил нь жигдэрсэн, ажил нь одоо бодиттой тодорхой төвшөнд агцтай амжилттай явж байгаа ийм ажил дээр бол очино. Тэгээ өмнө нь бол энэ салбарт хамтран ажиллаж байсан учраас ямар нэгэн асуудал гарахгүй өргөжлөө явуучих гэдэгт бол би бүр ихтэй байна. За энэ дээрээс үнэхээр өнгөрсөн 2 жил одоо өмнөх бараг 10 гаруй жилдээ тэнцэх хэмжээний ийм одоо альжлын давтамжаар үзэх юм бол за мөн бас 10-аад жилд одоо хэрэгжүүлж амжаагүй байсан одоо 2 улсын төрийн тэргүүний одоо 2 хөршийн төрийн тэргүүний айлчлыг зохион байгуулсан гэх мэтээр ер нь бол нэлээд ачаалттай ажилласан одоо яамныхаа хамт олонд бол бас талархал дэвшүүлэх хүсэж байгаа. За мөн улсын хурлдч би талархал дэвшүүлэх ёстой. Бас дөрвөн засгийн газрын бүтцийн өөрчлөлтөөр бид бол улсын хурл маш том одоо тийм буруу тал руугаа гэх юм алдаатай шийдвэр гарах ийм нөхцөл бүрдсэн. Гадаад харилцааны яамныхаа нэрийг өөрчилж эдийн засгийн хамтын ажиллагааны яам болгосон. Үнэхээр яг 100 жилийнхаа ойдоор одоо 100 жилийн өмнө 3 улсын хэлцээр явагдаж хяахтын хэлцээрээр 2 өршийн тавьж ирсэн ганцхан асуудал байгаа. Гадаад харилцааны яамны улс төрийн үйл ажиллагааг боловч зөвхөн эдийн засгийн хамтын ажиллагааны одоо функцийг үлдээх. Ингэснээрээ эргээд бол Монголын тусгай тогтнол бол өөрөө бол цаашдаа бол үгүй болох. Энэ аюулын суурийг бол тавьж ирсэн юм аа. Тэгээ бид болохоор яг энэ 100 жилийн ойгоор баг тэр өдрүүдэд нь одоо яг ийм алхмыг хийж одоо өнгөрсөн энэ бүх хугацаанд одоо Монголын гадаад харилцааны яам одоо жинхэнэ улс төрийнхаа гадаад харилцаа хөгжүүлэх тэр одоо агуулгыг бүрхэгдүүлэх ийм алхам хийх шахсан. Тэгээ энэ их хурл бол өвнийгээ одоо засаж энэ удаа гадаад хэргийн яамыг одоо ууган нэрээр нэг сэргээж байгаад би маш их баярлж байгаа. Их хурлын гишүүдтэй бол талархал дэвшүүлэх нь зөв гэж бодож байгаа. За тэгээд шинээр томилогдох сайд ч гэсэн энэ агуулгаа их зөв ойлгож үнэхээр улс төр гэдэг бол өөрөө эрчимжүүлсэн эдийн засаг байдаг. Зүгээр нэг одоо гадаад харилцааг эдийн засгчлуулах нэрэн доор одоо нэг тодорхой компани төлөөлдөг тодорхой нэг бизнес эдийн засгийн асуудал яриа явахаасаа илүү улс төрийнхаа том харилцааны асуудлыг ахиулах нь өөрөө цаанаа маш олон одоо асуудлыг шийдэж яддаг гэдгийг бол бас давхар ойлгох байхаа гэж найдаж байна. Энийг ч цаашаа өргөжүүлэх хэрэгтэй. Зөвхөн энэ жил ихэд одоо хятадтай жишээ аваад нэг л жишээ авахад бол үнэхээр гадаад хэргийнхэн сайттай бол хоёр талдаа айлчилсан мөн олон улсын байгууллагын хүрээнд тодорхой яриа хэлцээнүүд явуулж ирсэн. Энийн үр дүнд бол одоо олон 10 жилээр хүлээгдэж ирсэн тэр транзит тээврч гэдэг юм олон асуудлуудыг бол шийдэхэд тэр уулзалтууд бол үнэхээр шууд одоо нөлөө үзүүлсэн шүү дээ. Ингээд энэ одоо төрийн тэргүүний айлчид маш өндөр хэмжээнд амжилттай зохион байгуулж маш үр дүнтэй гэдэг хүн болго хүлэмжшэрч. Тэр иймд үр дүнтэй байдаг. Хэрвээ бид нэг компани асуудал яриа явуулсан бол үнэхээр тэр хэмжээний тэр улсын ирээдүйн хөгжөлтэй холбоотой том асуудал бүтгвэсэн үгүй гэдэгт бол үнэхээр цаанаа бол бас бодж үзэх юм бол байгаа юм. Энэ дээр анхаараарай. За дээр нь өнгөрсөн хугацаанд бид энэ иргэдийн асуудлыг иргэдийн байгууллагуудын асуудал гадаад орсон сууж байгаа монголчуудынхаа эрхийг хамгаалах асуудал дээр маш их анхаарал тавьж ажилласан. Маш хүчин чармаал гаргасан. Чуулга уулзалтыг Улаанбаатарт хийсэн. За тэр бүх байгууллагууд над маш хүс тавьж байгаа. За шинээр томилогдох сайдаа энэ одоо чиглэлээр бол одоо өмнө хийгдсэн хэмжээнд ажиллаа хөгжүүлээсээ энийг хүсэл тавьж өгөөсэй гэдэг. Тэгэхээр энэ асуудлыг би аль биесээр хэлж байна. Энэ бол үнэхээр Монгол улсын одоо Монгол төрийн гадаад харилцааны албаны хамгийн одоо чухал одоо үйл ажиллагаа юм шүү. Энэ дээр бол цаашдаа ч гэсэн анхаарч ажилласаа гэж хүсэж байна. За гишүүдийн одоо дэвшүүлж байгаа асуудал дээр хоёр зүйлийг хэлжээ. Үнэхээр тэр болсон хүчний мэдлэг боловсрол мэрэгжлийн байхын асуудлыг одоо маш их анхаарч тавьж байгаа. Энэ бол үнэ. Үнэхээр манад энэ Монголын дипломатыг бий болгох бэлтгэх үнэхээр энэ тогтолцоо байхгүй байна. Тэгэхээр бид бол эхлэлийг бол тавьсан. Дипломат актын байгуулах одоо энэ эхлэлийг бол тавьсан. Мэдээж хэрэг одоо олон орон тооцоодыг хомж байгаа. Гэхдээ энэний цаана бол дипломат актын бол харин цаашдаа байх ёстой. Яагаад гэвэл үнэхээр Монгол улс бол энэ гадаад харилцаагаараа бол маш одоо ирээдүйг харсан хамгийн одоо хөгжлийнхаа баталгаа ус юм том ажил хийх учраас энэ актыг байгуулаасаа ерөнхий сайдтай анхаараасаа дэмжээсэй. Одоо яам дээр боловсруулж байгаа энэ асуудлыг дэмжээсэй гэдгийг аль биесээр хүсэж байгаа. Ингээд цаашдаа